Биднэрт овчлоодын тендеринг гэж нэрлэдэг байгаа тендерийн хууль хуулийг буцаан татах санал гаргасан. Энэ саналыг дэмжиж байгаа зарчим нэгтэй Монгол Ардын намын гишүүдтэй бас талархаж байна. Ягаад гэхээр биеосын төсвийн тодтоглыг зарчмын хувьд дэмжихгүй байгаа. Ягаад гэхээр бид нар Монгол улсыг хөгжүүлэх, энэ Монгол улсыг хөгжүүлэхийн эсрэг хөгжүүлэхгүй бай гэдэг нэг ч хүн энэ дотор байхгүй. Гэхдээ Монгол улсын хурлын гишүүд гэдэг бол Монгол улсыг хөгжүүлэхийн дээр бас байгаагаас нь дордуулахгүй байх үүрэгтэй. Тэгэхээр бид нар хурдан яралтай хөгжөө гэдэг нэрийн дотор энэ гол зарчмуудаа нурааж өндөр эрсдэл рүү улам энэ улс орныг дагуулах юм алхмуудыг хийж болохгүй гэдэг байр суурины үднэс энэ хуулийг буцаан татах санал гаргасан байгаа. Тэгээ бид нэр сая хурлын дарга бол бас хариуцлагагүй мэдээлэл хэллээ. Эний хурлын гишүүд асуудлаа ойлгохгүй байна, сайн мэдхгүй байна гэж. Мэдж байгаа болохоор асуудлуудыг тавиад хуулийг буцааяа гэдэг санал өгөөд өнгөрсөн 5 дахь санал хураалтанд оролцож байгаа. Үнэхээр харин мэдхгүй байгаагүйш мэдүүлэхгүй байх сонирхол танаа намын бүлэг дотор байгаа юм байна гэдгийг бид нар бүр ил тод харж авч байна. Одоо нэг хурлын таман газар. Их хурлын таман газрын үйл ажиллагаа бол үнэхээр хангалтгүй шүү дээ. Гишүүдийн мэдээлэлээр хангахгүй байна. Энэ хурлын зохион байгуулалт энэ том төхөөрөмж. Энэ Монгол төрийн их хурлын хууль тогтоох дээд байгууллага, төрийн эрх мэрх дээд байгууллага зохион байгуулалт нь ийм байхаар одоо яах юм бэ? Тэгэхээр энийг бас их хурлын дарга бас өөрөө сайн анхаарч ажилламаар байна. Тэгээд ингээд нэг гормын санал нэртэй баахан хуулиудыг дэмжигдээгүй саналуудаа босгож ирдэг, дэмжигдсэн саналуудыг унгаадаг ийм зарчимгүй хуулиудтай борьлох хэрэгт. Бид нар анхудаа сонгогч байгаа ч гэсэн анхудаа их хурлыг харж байгаа юм биш шүү дээ. 2007-08 оноос шин дээр суугаад парламентын сурвалжлагч гээл их хурлын үйл ажиллагааг хараа суудаг үс арайч бас ийм байгаагүй. Одоо энэ олон сонгогдсон гишүүд бас үнэхээр зарчимтай, зангарагтай байж энэ шинээр сонгогдсон гишүүдтэй энийг үзүүлэх хэрэгтэй. Тэгэхгүй анханасаа ингээд юмыг аргалах гэсэн, залдах гэсэн ийм юмыг бусдаа ингэж шинээр сонгогдсон гишүүдэд үлгэр дуурайл үзүүлж болохгүй шүү дээ. Тэгээ энийг хурд их зарчмаа зарласан, зорилгоо тодорхойлсон, парламентын арчлыг бэхжүүлээ, парламентыг чадвархжуулъя, хүний эрх хэрэгчлэг хангах цусур зарчмуудыг сайжруулъя, бэхжүүлъя гэдэг ингээд зорилго тавьсан. Тэгээ одоо дөнгөж эхлэнгүүтээ ингээд энэ зарчмгүй үйллүүдийг явуулаад иж болох юм. Их хурлын дарга. Тэгэхээр та бас жоохон зарчимтай чигч цих ийм баймаар байна гэж хүсэлт хэлье. За. Үг хэлчлээ те. За их хурлын үйл ажиллагаа хэдүүлээ бас бүгдээрээ нийлжл эмхтгцтэй зөв авч явах хэрэгтэй. Бүгдээрээ бүх талаас хичээх хэрэгтэй. Оролцоогоо нэгдүгээрт яг өөрсөнтөө самарах асуудал дээр 100% хариуцлагатай болчих хэрэгтэй. Төхөөрөмж гацж байгаа бол бүгд л адилхан гацах учиртай байдаг. Хувь хүний үйл ажиллагаанаас болоод төхөөрөмж